Борд унсан нөхөр бензин колонк дээр ирээд банка дүүргчих гэж түгээгчт нь хэлж гинэ. Хэсэг хугацааны дараа "Ош, дүүрэг болж гин үү?" "Ахаата машина унтраачих төхөө." Нэгэн залуу сүм дээрээд эцэг минь би нүхлээ намжилмаар байна. За сэтгэлээ хөнгөлдөө. Яар яар. 7 хоногийн өмнө би найзынхаа эхнэрт шкаф угсрахад нь тусалсан юм аа. Тэгэхэд гадаа бороо орж байлаа. Найзын маань эхнэр ийм борооноор яаж явах вэ? Үлдгэсэн. Тэгээд би үлдээд түүнтэй унтчихсан. Хэд хоногийн дараа би найзынхаа эхнэрт обоо наахт нь тусаллаа. Бас л бороо орж исэн болохоор эхнэр нь намайг бороо намтал байж бай гэлээ. Тэгээд би бас түүнтэй унтчихсан. Харин өчигдөр найзынхаа гаражид машин засахт нь туслалаа. Бас л бороо орчихлоо. Найз маань борооноор явж хэрэггүй. Хоёлаа уу ихээр нь үлдээд уусан. Тэгээд би бас л түүнтэй унтчих. Одоо би яах вэ эцэг минь? Йоо минь бороо орохоос өмнө хурдан явж үз. Яв яв яв. Яв одоо яв. Хөөе, өвөл эхнэр авах хэрэгтэй гэж байна штэ. За яагаад? Өвөл авсан эхнэр бэлэн шүүптэйг ирдэг гинэ хөө.